Зорилтын зүүн баян компани байгуулахаар болсон байна. Тус компани нь 5 толгой зүүн баян чиглэлийн 414.6 км төмөр замын асуудлыг хариуцлах юм. Төслийн хөрөнгө оруулалт эрдэнэс 5 толгой компаниас санхүүжүүлж байгаа учраас 66%-ийн тус компанид эзэмшүүлэхээр шийдвэрлэлээ. Одоогийн байдлаар төмөр замын бүтээн байгуулалтыг Монголын төмөр зам төрийн өмч компани зөвсөд хүчний жанжин штаб хариуцсан хийж байгаа. За харин хөрөнгө оруулалтыг эрдэнэс 5 толгой компани гаргасан. За цаашид эрдэнэс 5 толгой компани дэргэд 10 орчим компани үйлдвэрүүд байрагт очихтай маа. Улмаар бүтээгдэхүүнээ 5 толгой зүүн баян чиглэлийн төмөр замаар тээвэрлэнэ. Цэвэр зүүн баянгийн төмөр зам, зүүн баян төмөр зам хийхэд ка боيو. Энэ төмөр замын одоо эрхийг хэрэгжүүлэгч тусгай чиглэлийн компани гэж ойлгож байна. Цаашид энэ төмөр замын бүх ашиглалт үйл ажиллагааны үр ашиг, мөнгөн урсгал энэ бүх зүйлийг хариуцаад явах одоо эзэн компани гэж ойлгож байна. Одоо бүтээн байгуулалт хэдэн хувьтай гэж бол? За, бүтээн байгуулалт бол ер нь аль аль нь бол нэг 7-10 орчим хувийн гүйцэтгэл өмнө явж байгаа. За, энэ бол бас ажлын зохион байгуулалтаасаа хамаараад, за мөн хөрөнгө оруулалтаасаа хамаараад энэ төлөвлөгөөний дагуу явж байгаа. Ямар нэгэн үйлдэл бол энэ ковид мовид гарсан ч гэсэн бол тасалдаагүй. Энэ бүтээн байгуулалтын ажлууд бол эрчимтэй тасралтгүй үргэлжилж байгаа гэж ойлгож байна. За, одоогийн байдлаар төмөр замын бүтээн байгуулалтанд 750 тэрбум төгрөгийн санхүүжилт хийгдсэн, цаашдаа 800 тэрбум төгрөгийн санхүүжилт хийгдэх хуваартай. Гэхдээ бүтээн байгуулалтыг дотоод нөөц болцоор гүйцэтгэж байгаа учраас зардлууд хэмнэгдэж байгаа гэлээ. Энэ компани байгуулагдаад бүтэц зохион байгуулалт дүрм, за санхүүжилтийн гэрээнүүд нь шийдвэрлснээр хоёр дахь санхүүжилтийн асуудал шийдвэрлэгдэж явна. За, техник эдийн засгийн үндслээр бол хоёр дахь санхүүжилтэнд бол 814 тэрбум төгрөг ойролцоогоор хэрэгтэй гэж байгаа боловч, за нөгөө талаар бол энэ дотоодын нөөц бололцоогоор ашиглаж тодорхой хэмжээний хэмнэлт мөнгөн урсгалын одоо зөв зохицуулт хийсэн учраас энэ 814-өөс бол үлэм жих хэмжээгээр бол хэмнэгдэх боломжтойгоор энэ ажлууд маань ирч хэмжинэ гэж ойлгож байна. За, өмнө нь засгийн газраас 5 толгой гашуун цухатын төмөр замыг хариуцах тусгай компани байгуулсан. За, ийхүү өнөөдөр 2 дахь тусгай компани байгуулад байна. Энэ хоёр компани 66% Эрдэнэс 5 толгой компани, 34% Монголын төмөр зам компани эзэмшгэр болж байгаа маа.